공부 가르쳐줘. 바로 그런 허일 이프테 네스테 본부를 더그치 왜? 오지다래. 그랑 그랑. 샤디 오지다주. 오지다래. 그랑. 그랑. 쥐. 알파티기 좋아쇼. 그랑. 그런 도둑들이 나온 길수 왼쪽 타지 바로 어찌 쓴 공구이지? 그럼 어떤 가치를 누구요? 바로 그런 허일 덕도민 탈바이 몸부가 말고지 있으니 산다. 바로 그런 허일 아야들 도둑들이 나온 덕도민 탈바이를 구치길래 깊이 몸부 가르치신 거. 대리위들 루키 에디 루디 일치길래. бүмбүү хайж байна. Яа харахгүй хайж байх хэрэгтэй юм да. Бүмбүү ялан болгочихсон юм уу? Би олж өгье. Үнэхээр үү? Крам крам. За, эхэлцгээе. Рүди, томруулдаг шил. Томруулдаг шил. За, хараад гээ. Оо, харагдахгүй баг чинь. Тэр байшин сэжигтэй байна. Дээшээ гарцгаая. Энэ чинь юу вэ? Юу юм бэ? Хэрэгтнийг оллоо. Эрэгтэн бол тунтун. Тунтун ирээд шидэд тах ураараа бөмбөгийг хог болгочихож. Ийм л зүйл болсон байна да. Наадах чинь Петигийн хорхой. Тэгвэл бэдэг олчгол болох нэ? Рүди, дуран. Дуран. Хайгаад. Олчлоо. Явцгай. Явх, явцгай. Эрчглээ, эхтэй бэдэг. Оо, тэнд байна. Ой! Сайхан байна. Бэди! Сайн уу? Сайн уу? Ингиж нэг барих гэж. Сайн уу? Барих гэний юу? Өнөөдөр чи тавламын талбайд очсон эсэх. Тэрийгэ хэл. Очсон? Яаж мэдсэн? Ха-ха. Албайгаас энийг олсон юм. Өө, миний хонхон төрөн алга болгочихсон. Олж өгсөнд чинь баярлалаа. Зүгээрээ. Өгөө штэ. Тогломын талбайд бөмбөг харсан эсэх. Бөмбөг? Хараагүй юм байна. Тэгвэл тэр хонх яагаад унсан байх нь вэ? Харин л дээ, бөмби тасалж явахт маань унсан ч гэж магадгүй. Бөмби? Тийм байх нэ. Хэ, тийм ээ, бөмби. Бөмби. Роби, дуран. Дуран. Олчлоо. Явцгай. Явцгай. Бүгдээрээ зүгсэн явцгай. Явцгай. Дуусчих шиг боллоо. Роби. Сайн уу, Эди? Оо, таанар чигсэн ирсэн юм уу? Роби, чи бөмбөг хараагүй биз? Бөмбөг үү? Эндээс алга болчихсон юм аа. Кроны өшгөлсөн бөмбөг яг энд намайг онсый. Тэгсэн бөмбөгөө буцаад олдгүй. Энд үү? Таан чин онсон юм бэ? Толгойд. Ингэж үү? Тий. Тэгвэл аа, хаан байгааг нь мэдчих шиг боллоо. Олчихлоо. За. Оо, тэр байсан байх нэ. Баярлаа, бүби. Амархан олсон нь аз боллоо шүү. Амархан. Гэсэн ч Эдигийн ачаар Петигийн хонхыг оллоо. Ха-ха. Ингиж нэг хэрэг шийдэх шүү. Шийдэгдлээ. Бөби бөмбөг олж өгсөн ч Эди их хичээсэн хөгжилтэй өдөр байлаа. Ха-ха.
шүнэл хачирхалтай юмс болдог. Рупи Поророгийн гэлт зочлон очиж гинэ. Бүгдээрээ ч гисэн очицгоох уу? Тотот малгай нь хижигсэн. Ой энэ үү? Крак, крак, крак. Дулаахан бололтой. Би өөрөө харсан ч сайхан нэгсэн шиг байна. Крак, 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 крак. Анцхан өдөр түр өгөөч гэж юу? Кран, кран. За яах вэ? Урж муухай болгож хатас болохгүй шүү заа юу? Кран, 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 кран. Араа. Тоглоомд тэгтлээ их хайртай юм уу? Кран, кран. Шүн болж пророро кран хоёр ч гүн нойронд автлаа. Кран, кран. Цэрэрэ кран. Сэрчсэн үү? Тэмээ, би туу-туу байна. Босоод гадагшаа гараад хардаа. Кран! Хаюулаа чаргаар гулгая. Хат явъя. Кран! Яа, бодолтөө. Туу-туугийн малгай хийсэд явчихлаа. Малгайгүй байсан ч зүгээрээ. Кран! Кран! Кран, сирээрээ! Тэрж байна. Он томхай юм шиг ирнэ. Нэг мэдхэд өглөө болжээ. Энхэд шүн болсон зүйл зүүдүү юу байсан бэ? Пороро! За, сайн уу? Кран! Сайн уу? Кран! Туу-туг сайн харж байсан уу? Кран, кран! Сайхан амарсан уу, туу-туг? Туу-туг, малгай чинь хаачаа вэ? Кран, кран! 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 Туу-тутай чаргаар гулгаж байхад малгай нь салхинд хийсчихсэн гинэ? Кран, кран! Туу-туу яаж чаргаар гулгана? Гэр дотор байгаа ах уу? Кран, хамтдаа хайцгаая. Кран! Алцгаа! Кран, үнэхээр урам хугарчлаа. Ахин шүн боллоо. Ийхүү бамрушны ертөнцийн ханхүү. Заа, заа, унтээ да. Руби, үдээ нээж гэсэн үү? Босоод ирээ. Тэмээ, би байна. Яаж энэ зүйл? Би чамтай хамт тоглох гэж сэрээсэн. Би ч гэсэн тоглоомор байна. Ашгүй дээ, хоёулаа яаж тоглох уу? Аа тий. За, Руби, чи ч гэсэн суугаарай. Ох, ямар гоё юм бэ. Дур хүлээгээрэй. За, явлаа. Гайхалтай юм аа. Малгайг болохоор дарахгүй юм уу? Зүгээрээ. Өчигдөр шөнө чаргаар гулгаж байгаад малгайгаа гээсэн нь үнэ. Тийм үү? Би Кроник худлаа ярьлаа гэж бодсон юм. Туту, Поророгийн гэр рүү явж болох уу? Бололгүй яах вэ? Рупи Туту хоёр Поророгийн гэр рүү нисцгээв. Кран, Кран. Сэрчсэн үү? Кран! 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 Би ч гэсэн ирсэн. Кран, чамайг худлаа ярьлаа гэж бодсон буруу байжээ. Уучлал хүсээд амттай талах хийж гэнэ. Өглөө Пророотой хамт цаавал ирээрэй. Заа юу? Кран! Явах цаг боллоо. Аа за, явцгаая. Сайхан амраарай. Сайхан амраарай. Кран! Кран! Рупи Туту хоёр буццгааж ахин өглөө болов. Эч юун талах вэ? Кран. Кран. Хин энийг авчирсан? Рупи Кран. Рупи хитэй. Өчигдөр арай. Шин болохоор хажирхалтай зүйлс болдог. Өнөө шинч гэсэн ямар нэгэн зүйл болж магадгүй шүү. Ха-ха-ха!
Бөмбөг хамгийн мундгүн. Өнөөдөр Пороро Крон хоёр юу хийж байгаа бол? Пороро найрмаглаж Крон машинаар тоглож байна. Кроны машин эвдэрч эхлэв. Пороро! Юу вэ чинь? Крон! Засаад өгөөч. Кран, кран. За яв. Засаад өгье. За болчлоо. Кран. Кран, кран. Машиник сайн явуулахд л болно. Нэг явуулаад үлдтэй. Кран. Кран, кран, кран. Бүбиг эслэх ухаас. Ингээд Пороро Крон хоёр Бүбигийн гэр рүү явцгаалаа. Юу ч юм яарад байна? Бүби! Яасан бэ? Пороро! Сэн үү? Сэн үү гэри? Сэн үү? Рүби байгаам уу? Орцгоогоорой. Юу хийж байгаа юм? Миний гэрийг засч өгч байна. Өө, тийм үү? Аа. Гэри, дуусчихлаа. Тийм үү? За үзье. Сайн гож байна. Ин чигсэн хөдлөхгүй байна. За ямар байна, таалагдчих вэ нүү? Тэглгүй яах вэ? Баярлаа Бүби. Зүгээрээ. Бүби. Уучлаарай. Энийг засаад өгөөч. Төр хөлийгээр энэ альж удаа. Уучлаарай. Би чигсэн Бүбигаас юм гоохоор ирчихсэн байгаа мэл та. Харин тийм ээ. Бүбигийн гэрийн сандал өвдөрчихөж тэрийг янзсныхан дараа та хоёрыг янзалж болох уу? Бүби, Пророо, Крон бүгд Рубигийн гэр рүү явцгаав. Энийг? Харин хугарчихсан юм уу да? За засчихлаа. Тийм үү? Хурдан заслаа шүү. Крон, Крон. Суугаад үздээр Руби. Ашгүй дээ. Бүби, баярлалаа. Чи үнэхээр хамгийн шилдэгэн юм аа? Зүгээрээ. Бүби хамгийн шилдэгэн гинэ. Крон юу засуулна гээлээ? Тоглоом машин уу? Крон. За нэг хараадахыг. Крон. Хаалга янзлах хэрэгтэй. Бас урд талын хаалганаас нь эхлээд янзлая да. Бүбид чадахгүй зүйл гэж байхгүй юм аа? Юу гэнэ? Руби ахад янзлуулах юм байхгүй мүү? Би засаад өгье. Засуулах зөөлөө? Оо, байлгүй яах вэ? Энэ цаг эвдэрч гисэн. Цаг уу? Гэхдээ чи энийг засч чадах уу? Тэглгүй ядгий. Энэ зэргийг бол юухан байх вэ? Пороро, үнэхээр засч чадах уу? Үнэхээр засчихноо. За за, би тэгвэл уух юм аваад ирье. Болж байна уу, Пороро? Болж байгаа, болж байна. Ашиггүй дээ. Юу вэ? Пороро? Крон, машины чинь засчихлаа. Нэг явуулаад үзтээ. За, одоо явуул да. Үнэн баярлах өв дээ. Бүби, надад бас гуйлд байна. Гуйлд гинэ юу юм? Кран? Уучлаарай, Рубигийн цагийг. Найзуудаа, энийг уучгаагаарай. Руби! Цагаа янзалчихсан уу? Үгүй, үгүй, арай дуусаагүй байна. За, жоохон янзлах хэрэг байна. Яаралгүй хийдээ. За, жүүс уугаарай. За, баярлаа. Хэр зэрэг зассныг харъя. Рупи, тэр байна. Чи наана зогсохгүй юу? Уучлаарай Рупи. Засах байтугай бүр эвдлээ ичсэн байна. Уучлаарай. Гэхдээ Бүби янзлах бах уу? Тийм биз дээ? Би юу? Арараа. Наана зогсолтоо. Аливааг засахтаа Бүби хамгийн шилдэгэн. Уу!
очирхол доо дохур. Өндөр сүндөр уулын гүний хаан ихтэй эд шид үзүүлэгч луу тун тун амьдрын суудаг байлаа. Тун тун нь эд шидийн түүхийд олохоор явв. Аа, яга өнгийн сар найз эцэг энд байна. Нэг, хоёр, Яна, сүрэг зүгий гараад ирлээ. Тун тун зүгийнүүдээс зүгтхийн тулд хойн гүн рүү зүгтв. Тэнд паророгийн онгоц харагдаж байна. Тун тунийгэр харагдаж байна. За, дуудгай. Ирчлээ. Тун туна! Тун туна! Байхгүй. Кран. Дотор ороод хүлээж бай. Кран. Утгүй хүлээдэрхүү байлгүй дээ. Ямар ойтгартай юм бэ? Аа, яасан чимээтэй юм бэ? Ид шидийн дагуу. Чи тэднэрийг яхан чимээгүй болгоод өгөөч дээ. Кран, юу болсон бэ? Кран, юу болсон бэ? Очи хиймд минь хурдан оруулаадгаач. Хурдан. Кран, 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 кран. Уу, айшгүй дээ. Ү, болоогүй штэ. Тэгвэл энд арай ирэхгүй байлгүй дээ. Та нар сайн уу? Парара, чиний бие чинь яаж ихсэн бэ? Чиний шид дохур ингичглээ. Шид дохур уу? Бохор хаачихв. Дохура, нааша гараа дэр. Олчглаа. Парара, чамаа хуучин ивент чинь оруулж өгье. За, сайн шүү. Тэгэлгүй яах вэ? Гури гури тун тун, гури гури тун тун. Өөр жилэг дараа. Юу вэ чи? Энэ биш юмсан. Гури гури тун тун, гури гури тун тун. Өөр жилэг дараа. Чи бас юу вэ? Крок! Энэ ч бас биш дээ. Парара, тун тун, крон гурав шидэд дахиурыг барьтлаа нэг хэсэгтэй л хөөцөлтгөн дээ. Уу!
үнэхээр гоё. Өглөө боллоо. Тэнд Фүбигийн гэр харагдаж байна. Фүби гүн нойронд автан унтсаар л. Фүби, босоорой. Өглөө болчихлоо. Босолдоо. Босчихлоо. Фүби, аль хэдийн өглөө болчихсон? Айдшу. Йо. Сэрэж өгч байгаа намайг яана гинэ? За яах вэ? Фүби, чи. Дореми. Фүби, босолдоо. Ашгүй нэг юм басу. Унтаахан айтай. Өглөө, өглөөний минь тэри цочлоо шүү. Ившээсэр байна. А тий. Найрыг чинь сэрэгдэл дууд болж үгий. Болж байна уу? Дуу гинэ. За, Фүби, анхааралтай сонсоорой. За, ойлголоо. Хэри дуулах үнэхээр дуртай. Мэдгий гэдэг дууд дуулж байгаа. Гэвч сайн дуулж чаддгүй байлээ. Хэри. Ачгүй бэр гур бүгд цуглаад шинжэн дуусан ч нэгжгүй сонссонгүй. Хэдий сонссон хүн байхгүй ч үүр цайдал. Ваг ваг мэлхий дуу дуулна. Ваг ваг сайхан холоотой мэлхий. Дуу сонссон бол алга ташааж. Юу вэ? Чихээ тагчихсан байж байна шүү дээ. Миний дуу сонсоогүй байна. Фүби! Хэри! Фүби! Чамтай тоглохгүй! Хэри гэрээсээ явчихлаа. Хэри! Хэри энд ирээгүй шүү дээ. Фүби! Юусан бэ? Хэри намайг өөрийнх нь дуулахыг сонсох дурггүй гэж бодоод гэрээсээ явчихлаа. Хэри юу? Хэри юу? Фүби хол яваагүй аха. Бид нар хайлчин. Баярлаа найзуудаа. Ла-ла-ла-ла-ла-ла-ла-ла-ла. А? Хэри байх чинь? Юу хийж байгаа юм бала? Тунтуна! Сайн уу Хэри? Энд ганцаараа юу хийж байгаа? Фүби, намайг дуулахад дурггүй юм шиг байна уу? Фүби. Уу гоё бод. За тэгвэл би сонсож өгье. Миний дуулахыг уу? Тийм ээ. За дуулаарай. За түргүүлээж угаарай. Ваг ваг мэлхий дуу дуулна. Уу аж бэр гур бүгд цуглаад шүнжэнгөө. Сонсох хүн байхгүй ч үүр цайтан. Ваг ваг мэлхий дуулна. Ваг ваг сайхан хойлоотой мэлхий. Ямар байна? Үнэхээр сайхан дууллаа. Хэри үнэхээр сайхан дуулдгийг. Баярлалаа. Чи дуртай байгаа юм чинь би ахаад нэг дуу дуулж өгье. Дараа. Хэри. Энд яах гэж ирсэн? Энд байсан байх нэ. Сайн уу тунтун? Уучлаарай минт ч мэдсэнгүй. Зүгээрээ. Хэри. Одоо гэртээ харьцгаая. Үгүй чи миний дуу сонсох дурггүй шүү дээ. Тийм гэж юу? Хэригийн дунд дургу хэн байх вэ? Тийм биз? Тэглгүй яах вэ? Фүби хэригийн дунд хичнээн дуртай лээ. Үнэхээр үү? Би тэр энэч мэдхгүй. Намайг уучлаарай. Энийгээ төлөө уучлаарай. Би нэг дууд уулж үгүй. Гүй ээ. Тэрний оронд надтай хамт дуулцгаая. Дууг хамтдаа дуулах юм бол илүү сонирхолтой шүү дээ. Хамтдаа юу? За тэгье. Хамтдаа дуулъя. Ямар дуу болохыг мэдж байгаа ч? Тэглгүй дээ. Ваг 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 мэлхий дуу дуулна. Хуач бэр гур бүгд цуглаад. Тунтуны царай хуурч эхэлж байна. Фүби Хэритэй хамт дуулав. Ваг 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 мэлхий дуу дуулна. Найзууд нь дуулахын сонсох амаргүй байсан ч гэсэн ч Фүби Хэри хоёр эхэд хөгжилдөв. Ha ha ha!
чиг ин хүүгэлтэй. Сайхан амарлаа. Энэ бол Рубигийн их хайрладаг хүүгэлтэй билээ. Тото, сайхан амарсан уу? Руби өглөөний цайгаа ууж байна. Тото, чи яагаад идэхгүй байгаа юм бэ? Хоол голж болохгүй шүү. Сайн идэж хүчтэй болох хэрэгтэй шүү. Өглөө өнгөрч үд болж байна. Руби! За, араарай. Сайн уу? Төр хүлээгээрэй. Уучлаарай. Дараг зурж байсан байх нэ. Адаахан дууслаа. Хүүхэлдээ зурж байгаа юм уу? Хүүхэлдээ, энэ үү? Эди, яаж байгаа чи энэ вэ? Юу? Ягаад манай туудаг унгаж байгаа юм бэ? Тууду, энэ хүүхэлдээ. Ахиад, ингээд суулгачихтал болоо штэ. Тууду, гимтэйг байцтэ. Эшгүүдээ, болгоомжтой байгаарай. Руби, Руби өнөөдөр жаахан сонин байна. Харин тийм. Таны яриа сонсогдоод байна шүү. Ла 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 ла. Пити юу, ороор. Сайн уу? Сайн уу? Уучлаарай, Рубитэй ярих юм байна. Надтай юу? Тэгвэл... Бид нэр ороод байж ээлөө. Жоны тухай ярих гэсэн? Энийг амсаад өгөөч. Чигнэ. Тэгээд л хамттай хийх арга зааж өгөөч. Гүйж байна. Хамттай хийх арга? Хүүхэлдээ унглаа гэдэгт л ууралдгаа. Ой, чамаас болж Руби надад ууралчлаа штэ. Авч явж, яах гэж байгаа юм бэ? Чинийх биш штэ. Яна, хүүхэлдээ урагдчихлаа. Яах вэ? Руби мэдвэл зүгээр байхгүй дээ. Энэ, утас зүү. Өгч бай. За, болчихлоо. Харийдаа. Харий. Ямар байна? Юу ч мэддэхгүй л байгаа үсттэй. Хүүл гарын зургууд ч гэсэн байна штэ. Юу? Тийм биз штэ. Одоо айлгасна. Тийм ээ, баярлаа. Ахад мартчих гонд бол бушуухан шиг гэртээ очиж хийж үзье. Баяртай, баяртай. Руби гэртээ орж ирэх гэж байна. Руби, хүлээж аваарай. Миний дуулахыг сонсооч. Дуу гинэ? Гэрт ороод сонсё л доо. Дотор? Яах юм бэ, яах юм? Би гадаа дуулах дуртай л да. Эхэллээ шүү. Өргөн удам далайн хаа нэгдээ. Яах вэ, Руби одоохоо орж ирлээ. Маш том авраг халим баларсан. Би гэртээ аваачаад янзалчаад ирье. Тэрний сүмэн Руби мэдчихвэл өнгөрөн штэ. Эди! Чамд бодсон юм байна уу да? Халимхан! Руби, яаралтай ажил байгаа болохоор бид нар ингээд харьлаа шүү. Явха! Жаахан хүлээчихвэл жигнэмэг хийж өгөх гэж байсан юмсан. Жигнэмэг идэхийг хүсэж байгаа ч... За, явлаа! Найзуудаа! Эди харагдахгүй байх чинь. Эди, дөрүүлээ тарчихсан. Тийм үү? Тэгвэл сайн явцгаагаарай. Ла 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 ла. Хүүхэлдээ өөр болчихсон юм шиг байх юм. Зарай нь ийм байсан байх та. Сайн харуул. Эдидээ тустай байх чинь. Хороро, нэг л сонин байна да. Юу? Ингэж ойх юм бол Руби мэдчих нэ. Энээс илүү ойж чадахгүй штэ. Бидгээр яах вэ? Дуусчихлаа. Хүүхэлдээ хөдлөөд өгчин. Эди, тэгж угаад баригдчихв даа.